Дэлхийн стандарт Монголд. Манай гариг дээр 7.5 тэрбум гаруй хүн оршин амьдарч байна. Өнгөрсөн жил гэхэд урд жилийнхээс 25 саяар нэмэгдэжээ. Хүн амын тоо нэмэгдэхин хэрээр хүмүүсийн хэрэгцээ хэрэглээ өсөн нэмэгдсээр. Өсөн нэмэгдэж байгаа эрэлт хэрэгцээ хүлээлттэй шаардлагатай уялдан маш олон төрлийн үйлдвэрлэл үйлчилгээ шинээр бий болж байна. Бараа бүтээгдэхүүн үйлчилгээний чанарын тухай дэлхийн нийтээр нэг хэм хэмжээ тогтоох шаардлагыг бий болгох зорилгоор 1946 оны 10 дугаар сард Лондон хотод олон улсын хуралд 25 орон оролцсон юм. Энэ хурлаар олон улсын стандартчлалын байгууллагатай болох шийдвэр гарсны дагуу 1947 оны 2 дугаар сарын 23-нд олон улсын стандартын байгууллагын үндсэн үйл ажиллагаа Женевт эхэлсэн түүхтэй. Ер нь бол стандарт гэдэг бол ер нь үйлдвэрлэл үйлчилгээтэй хамт үүссэн гэж ярьдаг. Яг хамгийн түрүүнд юмаа хэмжихээс эхэлсэн гэж ярьдаг байхгүй юу? Тэргуун туршлага гэж бас ярьдаг. Тэгэхээр стандарт бол тухайн салбарын хамгийн шилдэг тэргуун туршлага гэсэн үг. Нэг талаасаа нөгөө талаасаа бол тухайн салбарт ажиллаж байгаа хамгийн шилдэг хүмүүсийн оюуны хөдөлмөр гэсэн үг юм аа. 1921 онд Монгол улсын засан газрын дэргэд хянан байцаах хэлтэс байгуулагдсан нь хяналтын анхны нэг жал үүсэн байгуулагдах эхлэл байлаа. Хүний амьдралд өдөр тутам хэрэглэгдэх бүхий л зүйлс аюулгүй баталгаатай байх шаардлагатай. Энэ баталгааг хангах үндсэн дээр дэлхийн нийтээр мөрдөх журмыг баталж ISO буюу олон улсын стандартыг мөрдөх болсон юм. ISO стандартууд нь илүү бүтээмжтэй үр дүнтэй үйлдвэрлэлийн тогтолцоог бий болгоход тусалдаг. Монгол улсад үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэгж байгууллагууд ISO-гийн удирдлагын тогтолцооны стандартыг зайлшгүй хэрэгжүүлэх шаардлага тавигдж байна. Тиймээс дэлхийн улс орнууд нийтээр ISO стандартыг мөрдөж хэрэгжүүлсэн гэсэн гэрчлэгийг олон улсын байгууллагаас баталгаажуулж өгдөг. Олон улсын тогтолцооны стандартын баталгаажуулалтыг хувийн байгууллага гүйцэтгэдэг ийм чиглэл рүү орж байна. Тэгэхээр стандартын байгууллагыг олон улсын хэмжээнд баталгаажуулна гэдэг бол ер нь Монгол улсын хөгжил бас нэг шатаар агчин гэсэнтэй ялгаагүй. За олон улсын хэмжээний түвшинд баталгаажигдсан байгууллагаар баталгаажуулна гэдэг бол тухайн аж ахуйн нэгж бас олон улсын түвшинд үйл ажиллагаагаа явуулж байна гэж ойлгож байна. Энэгээр их онцлогтой. Аж ахуйн нэгжүүд үйл ажиллагаа явуулахдаа эрх үүхий байгууллагаас стандартын баталгаажуулалтын гэрчлэгээ авах шаардлагатай болно. Энэ байгууллага нэг нь Mmoonncceerrtt компани бөгөөд хамгийн анхны хувийн баталгаажуулалтын байгууллага юм. Mmoonncceerrtt компани 2016 оны 1 сарын 28-нд байгуулагдсан байна. Цэвэр Монгол улсад чанарын дэд бүтц гэж нэрлэгдэж байгаа итгэмжил стандарт баталгаажуулалт. Итгэмжил нь Монголд байсан байгаа, стандарт нь байсан байгаа. Баталгаажуулалт нь бол яг чанарын дэд бүтцээр олон улсын чиглэлээр байгуулагддаг байсан байгаа. Тэгэхээр яг тэр чиглэлээр байгуулагдах гэж Монгол улс чанарын хамгийн тулгуур бүтцийн нэг болох баталгаажуулалтын салбарыг хөгжүүлэх гэж анхдагч нь байх гэж гарч ирсэн байна. Дэлхийн хэмжээнд 25,000 гаруй стандарт гаргасан байдаг. Үүнээс 6,000 орчмыг Монгол улс мөрдөн ажиллаж байна. Улсын бүртгэлд 150,000 аж ахуйн нэгж бүртгэлтэй байдгаас тогтвортой үйл ажиллагаа явуулдаг нь 40,000 орчим. Эндээс менежментийн тогтолцооны стандарт нэвтрүүлсэн 200 орчим аж ахуйн нэгж байдаг бол менежментийн тогтолцооны ISO стандарт нэвтрүүлсэн 18 компани аж ахуйн нэгж бий. Тухайн аж ахуйн нэгжүүд олон улсын баталгаажуулалтын гэрчлэгээ авахын тулд заавал гадаадын аль нэгэн байгууллагаар дамжуулан авч байна. Бид нэр өөрсдийнхээ үйл ажиллагааг илүү чадваржуулж, энд ажиллаж байгаа аудитуудаа илүү мэрэгшүүлж, ур чадварыг дээшлүүлэх зорилгоор бид нар ер нь өөрсдөө бас олон улсад хүлээн зөвшөөрсөн итгэмжлүүлэх шаардлагатай юмаа гэж бодсон. Тэгээд бид нар өнгөрсөн оны 9 сард Казахстаны үндэсний итгэмжлийн байгууллагад хүсэлтээ гаргасан байгаа. За бид нар энэ хүсэлтийн дагуу сая энэ 7-9 өдрүүдэд манай дээр Казахстаны үндэсний итгэмжлийн байгууллагын үнэлгээний ажлын хэсэг ирж ажиллалаа. За мэдээж бид нар энэ дээр бол маш их юм бас ойлгож мэдлээ. Бид юун дээр илүү анхаарах юм, юуг илүү сайжруулах ёстой юм бэ? Хүмүүсээ яаж сургаж бэлддэг юм бэ?
За энд бол бид нар бас хамгийн гол юм бол одоо тэр хүмүүсийг одоо бүртгүүлжүүлж, аудиторуудыг коджуулж, зорилтод одоо тодорхой салбараар бэрхшүүлэх асуудал бас их чухал байдаг юм байна. Mmoonncceerrtt компани аж ахуйн нэгжүүдэд олон улсын баталгаажуулалтын гэрчлэгээ авч өгөхийн тулд Анка Глобал консорциум, Францын Афнор групп, бүгд найрамд хятад улсын UICC групп зэрэг олон улсын баталгаажуулалтын байгууллагатай байгуулсан гэрээний дагуу Афнор группийн нэрийн өмнөөс 5 байгууллагад аудит хийж олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн 7 гэрчлэгийг олгосон байна. Манайх олон улсын итгэмжлэлийн байгууллагаар эсхэмжлүүлэх асуудал явагдаж үнэлгээний ажлын хэсэг ажиллаа. Энэ үеэр ч гэсэн манай хамт олон яаж ажилдгаа, яаж юм хийж чаддгаа, юу мэддгээ бас тэднэрт харуулсан гэж бодож байгаа. Мөн зэрэгцээ бид нар бас тэр олон улсын үнэлгээчдийн ажлын арга барил туршлага асууж байгаа асуултын агуулгыг бас нөхцөлтэй ойлгох гэх мэтлэнгээр өөрсдийнхөө цаашид бас хийх бүтээх ажилдаа боловсруулах, чадваржуулах хүчний асуудал байна гэдгийг бол ойлгож авлаа. Ингэснээр бол бид нар ямар ч байсан олон улсын итгэмжил авах нэг алхманд авчлаа. Дэлхийн нийтийн хөгжлийг түгжүүлж яваа улс гүрнүүдийн эдийн засгийн чадвах хувийн компаниудын амжилтаас хамаардаг. Ямар ч компани үйл ажиллагааныхаа цар хүрээг өргөжүүлэхийн тулд олон улсад гарч бараа бүтээгдэхүүн үйлчилгээгээ сурталчлан таниулж борлуулах шаардлагатай. Энэ борлуулалтын амжилтаас тухайн компани өсөн дэвжиж дэлхийд өрсөлдөх гарсан нээгддэг төдийгүй улсын ч эдийн засгийн чадвар дэлхийд өөрийн улсын бүтээгдэхүүний шашхоор танигдах боломжийг олгодог. Ялангуяа одоо чанарын удирдлагын тогтолцооны ISO 9001 стандарт байна. Энэ бол тухайн байгууллага удирдлагынхаа менежментийг олон улсын түвшинд явуулж байна гэдгийг хөндлөгийн байгууллагаар баталгаажуулж байгаа. За хүнсний аюулгүй байдлын 22,000 гэсэн стандарт байна. Тэгэхээр тухайн аж ахуйн нэгж хүнсний аюулгүй байдлын талаар олон улсын ISO 22,000 стандартыг нэвтрүүлж тэрний хөндлөгийн байгууллага одоо баталгаажуулснаар ер нь хүнсний аюулгүй байдлын нөхцөл боломжийг тухайн байгууллага бол иж бүрэн бүрдүүлсэн байна олон улсын түвшинд гэсэн. Хөдөлмөрийн аюулгүй байдлын 14 стандарт байж байгаа бас барилга гэдэг одоо олон одоо салбарууд бол хөдөлмөрийн аюулгүй байдал манай улсад бол нэлийн алдагдж байгаа. Энэ тал дээр одоо уг стандартыг олон улсын стандартыг нэвтрүүлсэн байгууллага бол олон улсын түвшинд хөдөлмөрийн аюулгүй байдлыг баталгаажуулж байна гэсэн ойлголт байна. Олон улсын хэмжээнд үйл ажиллагаа явуулах боломжтой болно гэдэг тухайн компани мэрэгчлэнүүдийн мэдлэг мэрэгжил ур чадвартай салшгүй холбоотой. Манай олон улсын стандартын актив Mmoonncceerrtt компанид анхнаасаа нэгт хамтран ажилладаг. Манай академи үндсэн 3 чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг байгаа. Нэгдүгээрт танхимын сургалт академи дээр сургалт зохион байгуулдаг. Энэ албан газруудад чанарын менежер болон энэ дотоод аудиторыг бид нар өөрийн танхим дээр бэлтэж өгдөг байгаа. Хоёрт бид нар албан байгууллагууд дээр сургалт in-house training буюу албан байгууллагууд дээр сургалтуудыг хийдэг байгаа. Албан байгууллагын хүсэлтээр гуравдугаарт нь болохоор бид нар онлайн сургалтуудыг мөн хийдэг байгаа. Мэргэжлийн багш, сургагч нар ирж Монголд дахь аудитор, сургагч багш зөвлөхүүдийг бэлдэж өгдөг байгаа. Ингээд бид нар Mmoonncceerrtt компани олон улсын аудиторуудыг олон улсын стандартын актемаараа дамжуулж бэлддэг гэсэн үг ээ. ISO менежментийн стандарт дотор хамгийн түгээмэл хэрэгжүүлж байгаа стандартын нэг нь ISO 9001 2015 чанарын менежментийн тогтолцоо. Энэ стандартыг олон улсын стандартын байгууллага 1987 онд анх батлан гаргасан бөгөөд тодорхой хугацаанд байнга шинжилдэг байна. Энэ тогтолцоог том, жижиг, ашигын бус, хувийн эсвэл улсын гээд ямар ч байгууллагад хэрэгжүүлэх боломжтой. Тухайн байгууллагын хувьд өрсөлдөх чадвараа дээшлүүлэхэд онцгой үүрэгтэй стандартын тогтолцоо юм а. Тэгээ уг стандарт нь өөрөө яг тухайн байгууллагын одоо менежментийн тогтолцоог одоо илүү боловсронгуй болгох чиглэлийн одоо ISO стандартын одоо үндсэн суурь стандарт байдаг. Тэгээд тус стандартыг нэвтрүүлснээр тухайн байгууллагын одоо бүтээгдэхүүн одоо үйлчлэгээ үйлдвэрлэлийн хувьд ярих тийм ээ түүхийд материал ороод боловсруулагдаад тэ эцсийн бүтээгдэхүүн гарах хүртэл энэ үе шат болгоныг бид нар яг үндсэн яг энэ стандартын дагуу хянж гаргаж байгаагаараа одоо бидний үйлдвэрлэж байгаа бүтээгдэхүүн маань
олон улсын стандартыг хангасан хэрэглэгчдийн одоо хэрэглээний найдвартай байдгийг хангасан ийм бүтээгдэхүүн болж чадж байгаа. Өөрөөр хэлбэл одоо ингээд зах зээл дээр маш олон төрлийн бүтээгдэхүүнүүд борлуулагдж байна тий. Тэгэхээр энэ дээр бол хэрэглэгч нар бол маш их тийм санаа зовнison байдалтай байдаг тий. Энэ бүтээгдэхүүний одоо орцсон найрлага нь юу юм те яг яаж хийсэн чанарын шаардлага хангаж байгаа юм уу гэдэг маш олон эргэлзээнүүд байдаг. Тэгэхээр энэ ISO 9001 гэдэг стандартыг авснаар хэрэглэгчийн энэ эргэлзээ бол шууд байхгүй болж байгаа. Mmoonncceerrtt компани нь олон улсын баталгаажуулалтын эрх авснаар Монгол улс хамгийн анхны олон улсын баталгаажуулалтын байгууллагатай болж байна. Монгол улсад үйл ажиллагаа явуулж байгаа компани аж ахуйн нэгжүүд Mmoonncceerrtt компаниас олон улсын баталгаажуулалтын гэрчлэг авснаар дэлхийн 166 орнд хүлээн зөвшөөрөгдөнө. Нөгөө талаар Монгол аудитор олон улсад хүлээн зөвшөөрөгдөж Монгол улсын аж ахуйн нэгжүүд экспорт хийх гадны зах зээлээс хөрөнгө оруулалт татахад илүү нээлттэй болох юм. Тот план, который мы составили, мы сегодня. Бид ажлаа төлөвлөсөн ёсоор төлөвлөгөөний дагуу гүйцэтгэж биелүүллээ. Би итгэм жилийн байгууллагын олон улсын стандарт 17.021-ийн дагуу шалгаж үзсэн болохоо илтгэхэд баяртай байна. Өнөөдөр шинжээчийн эцсийн дүгнэлтэд хэлэлцэж батллаа. Олон улсын стандарт 17.021-ийн дагуу итгэмжлүүлэх байгууллагын чадвах, байгууллагын ажил хүчин болон байгууллагын менежментийн чанарын тогтолцоог шалган үзсний үндсэн дээр итгэмжлүүлэх байгууллага болох Mmoonncceerrtt компани нь олон улсын стандартын дагуу үйл ажиллагаа явуулж даган мөрдөг болохыг тодорхойллоо. Итгэмжлэлийн байгууллага, итгэмжлэлийн комиссийн шийдвэрийн дагуу Mmoonncceerrtt компани итгэмжлэлийн асуудлыг шийдвэрлэнэ. Би эерэг шийдвэр гарна гэдэгт итгэлтэй байгаа. Учир нь энэ компани хамт олон бүрдэд тогтсон байна. Бидний хийж байгаа итгэмжлэл, олгож байгаа гэрчлэгээ Монголын экспорт чиглэгдсэн бүтээгдэхүүнийг гадаадд гарах боломжийг бүрэн бүрдүүлж чадна гэдэгт итгэлтэй байна. 10 дней на подготовку отчета по этим несоответствиям. Энэ үнэлгээнд оролцох ёстой тухайн одоо стандартын хүний нөөцтэй холбоотой асуудлыг одоо би хариуцаж одоо дүгнэлт гаргасан. За ингээд одоо тухайн компанид Mmoonncceerrtt компани одоо баталгаажуулалтын үйл ажиллагаанд оролцдог ажилтан аудитор техникийн шинжээчдэд тавигдаж байгаа шаардлага энэ компани хэмжээнд хэрэгжүүлсэн тогтолцоо нь одоо энэ ISO-гийн энэ стандартын шаардлагад нийцж байна гэсэн юм дүгнэлтийг өөрийн зүгээс гаргасан байгаа. Олон улсын итгэмжлэлийн байгууллагын ажлын хэсгийн нэг үзүүлэлт нь манай аудиторуудын ур чадварыг үнэлж өгнөх явдлаасаа энэ ажлын хүрээнд Labo болон Subota Mining зэрэг компаниуд дээр манай аудиторуудын аудит хийх үйл явцыг хөндлөнгөөс ажиглаж үнэлэлт өгөлт өгсөн. Энэхүү үйл явцаас манай аудиторуудын мэргэжлийн ур чадвар олон улсын түвшинд үнэлэгдэх хэмжээнд байна гэж үнэлэлт өгөлт өглөө. За энэ үнэлүүлж байгаа явдлыг хэдийгээр бид нэг манай компанийн хувьд бидний ажил мэт боловч яг үнэ хэрэгтээ бол Монгол улсын хөгжилд бид өөрсдөө чаддаг юмар хувь нэмэр оруулах юм шин замыг бол нээж байгаа. За бид өнөөдөр залуу хамт олон гэхэд нэгдүгээр энэ компани өөрөө олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн компани шиг байгаа. Дээрээс нь компани ажилчид маань бас олон улсад хүлээн зөвшөөрөх энэ их том зорилтын төлөө явж байна. Тэгэхээр зэрэг хэрвээ бид өнөөдөр компани маань олон улсад зөвшөөрөгдөө, дээр нь бид олон улсад зөвшөөрсөн аудитор хэрвээ болоход энэ ажил маань амжилттай болох юм бол бид өнөөдөр Монголын өчнөө олон бизнесүүдийг дэлхийн зах зээлд одоо бүтээгдэхүүн үйлчлэгээ гаргах ийм одоо замд боттой хувь нэмэр оруулж тусламж үзүүлэх ийм үүрэг хүлээх юм аа. ISO итгэмжлэлийг энэ баталгаажуулалтыг Монголд авах нь илүү одоо байгууллагуудын хувьд маш өндөр үр ашигтай. Гаднаас бид нар баталгаажуулалт авахын тулд маш үнэтэй зөвлөгөүүдийг өрнө, үнэтэй аудиторуудыг өрнө, тэдгээр хүмүүсийн одоо энд одоо байших, буудал, хоол, унааны зардал тэр хүмүүсийн ажлын хүс цагаар үнэлэгддэг маш үнэтэй дундчдаг хүс нь $2-3 цагийн байж жишээний тэгэхээр ийм өндөр хөлстэй зөвлөх аудиторуудыг авчирснаар байгууллага тухай маш өндөр зардлыг гаргадаг. Mmoonncceerrtt компани бол яг энийг хэрэгжүүлээд явж байгаа маш олзуурах хүчтэй зүйл байгаа. Өөрөөр хэлбэл бид нар заавал гадны байгууллагыг уриал тэнцээс маш олон баг авчирал энгийн оронд Mmoonncceerrtt компанитай хамтраад яг одоо тухайн салбарын мэрэгшсэн хүмүүсээр нь аудит хийгээд олон улсын итгэмжлэл авах бүрэн бололцоотой болсон нь бол ялчгүй энэ салбарын бас хамгийн том дэвшилт давуу тал болж ингэж харж байгаа. Дэлхийн сонгодог хэлбэрээр хэрвээ тэр өгөх юм бол баталгаажуулалтын
хувийн компаниуд хийж байна. Тэрний нэг нь бол Mmoonncceerrtt гэдэг компаниуд байгуулагдаа 2 жил болж байгаа боловч одоо энэ хугацаанд олон улсын баталгаажуулалтын тэр сүлжээнд буюу одоо тэр олон улсын схемд хамрагдаад бусад одоо Хятад ч юм уу Франц ч гэдэг юм одоо Казахстан улс юм уу тэр сертификатыг бас өөрсдөө аваад олон улсын баталгаажуулалтын компани болсноороо дэлхийн зах зээл рүү гаргах дээр саяын энэ стандартыг хангах компаниуд хэрэгтэй байгаа юм аа. Тийм учраас компаниудыг ийшээ хандах хэрэгтэй. Яг л танаас айх айц байхгүй болсон. Яг л би статурын буюу бүх айцуудыг суллаж өглөө шүү дээ. Одоо буцаагаад дэлхийн зах зээл дээр тоглоёг бол өөрсдөө дэлхийн зах зээлийн компани болох. Эхний алхам нь энэ сайн сертификатуудыг аваад авж байгаа баталгаажуулж байгаа газрынаас өөрсдөө баталгаатай байх үйл явцыг бас өрнүүлэх ёстой л доо. Республикасын улттық аккредитациялау Казахстанаас ирсэн энэ байгууллага нь олон улсын байгууллага болох олон улсын итгэмжлэлийн форумын жинхэнэ гишүүн. Үндэсний итгэмжлэлийн төв тусаар тогтносон улсуудын хамтын нийгэмлэгт дээгүүр барьцалдаг байгууллага юм. Энэ олон улсын итгэмжлэлийн байгууллагаас Mmoonncceerrtt компани олон улсын итгэмжлэлийн гэрчлэгээ авна гэдэг нь Монгол улсын үндэсний үйлдвэрлэгчид болоод гадаад улс орнуудад үйл ажиллагаа явуулахад маш том боломж нээгдэж байна гэсэн үг юм. Сертификаты бар компани опционалаад сондықтан алғаш рет Монголия компаниясына сертификаттарын бірігіп жұмыс өтіру ұсынысы. Mmoonncceerrtt компани нь гадаадын баталгаажуулалтын компаниар зуушлалгүй зөвхөн Монгол улсынхаа нэрийн өмнөөс олон улсын итгэмжлэл хийх зорилго тавьсны үндсэн дээр Казахстан улсын үндэсний итгэмжлэлийн төвийн ерөнхий захирлын нэгдүгээр орлогч дарга ноён Курмангалиев, Шалпан Кулевич, Кинжеева Жаната Жамбребаевна нар ирж ажилласан юм. Багийн бүрэлдэхүүнд Монгол улсаас эрдэнэсэн доржийн бомдар техникийн шинжээчээр ажиллалаа. Яг харахгүй санийн болсон юм бол төв үйл явдал болсон байна. Бид нар бол баталгааж Mmoonncceerrtt компани үүссэн болсноос хойш хүмүүсээ бэлдээд бид нар үндэсний итгэмжлэл авсан байна. Стандартууд ерөнхийдөө адилхан байдаг. MNS ISO, тэгээ MNS ISO. MNS гэдэг нь бол Монголын стандарт, ISO гэдэг нь олон улсын стандарт, MNS ISO гэдэг нь бол олон улсын стандартын үндэсний стандарт болгосон 3 төрлийн стандарт яваад. Бид нар MNS ISO-гоор сертификат өгдөг байсан. Баталгаажуулалт ажиллагаа хийдэг байсан ба. Харамсалтай нөгөө Монгол улсын маань чанарын одоо тогтолцоо нь бас одоо дээд чадандаа хүрээгүй байна. Бидний өгч байгаа гэрчлэгээ маань одоо манайх зөвхөн стандарт хэмжигдсэн газ итгэмжлэгдсэн учраас зөвхөн Монголд хүчин төгөлдөр байгаа. Монгол улсын хилээс гарангууд аж ахуйн нэгжид маань бидний өгсөн одоо стандартын гэрчлэгээ маань туслахгүй байсан байгаа. Аж ахуйн нэгжид маань бол маш хурдтай байна. Дэлхийн компани болж байна. Гадагшаа экспортлыг хүсэж байна. Гадны хөрөнгө оруулалтыг татахыг хүсэж байна. Гадны одоо хөрөнгийн бирж дарахыг зорилго тавьсан байгаа. Тэр хэрэгцээг нь бол Монголд одоо хангадаг нэгж компани байхгүй байсан байна. Манайх хурдлж чадахгүй байсан байна. Тэгэхээр бид нар асуудлыг яаж шийддэг гэсэн бол гадны одоо баталгаажлалтын байгууллагын төлөөчийн газрыг бас давхар хийгээд тэгээд гадны баталгаажлалтын байгууллагын нэрийн өмнөөс тухайн компаниуд дээр одоо аудит хийж үнэлгээ хийсний үндсэн дээр ISO гэсэн буюу олон улсын гэрчлэгээ өгдөг гэсэн байна. Хэд хэдэн зардлууд нэмэгддэг байсан ба. Нэгдүгээр роялти гэдэг одоо торгонч баталгаажуулалтын одоо зардлаас доорож 30% нь бол гадагшаага явдаг гэсэн байна. Mmoonncceerrtt компани нь анх удаа Монгол улсад олон улсын менежментийн тогтолцооны стандартын баталгаажуулалтын гэрчлэгээ олгох, Монгол улсад үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэгжүүдийг олон улстай холбох өргөн харилцааны эхлэлийг тавилаа. Монголоо гэсэн чин сэтгэл, Монгол хүний ур чадвар, мэдлэгийн ариун их уурхайг дэлхийд өндүүлэх боломжийг Mmoonncceerrtt компани олгосноороо Монгол улсын тусгаар тогтнол, аюулгүй байдлыг баталгаажуулсан түүхэн үйл явдал юм. Нэгэн чиг зорилгын төлөө хотолцсон алхсан хамт олонны хүсэл мөрөөдөл, чин эрмэлзэл, гүн гүнзгий бат итгэлтэй байж Монгол улсаа дэлхийтэй холбох нэгэн шинэ гарцыг нээж байна. Цаашдаа Mmoonncceerrtt компани хамт олонны өмнө өдөр тутмын үйл ажиллагаагаа чиглүүлэн өргөжүүлэх, дараагийн шинэ амжилт, ур чадвар сорьсон бүтээлчүүд огтон айсан. Баталгаажуулалт, сургууль стандартчлалын Mmoonncceerrtt компани төгс төгөлдрийг хэвшил болгож бид дэлхийд өрсөлдөнө.